Мөрлөг соёлын адил явдал. Мөрөөдөл дэлгэрдэг галерейн загвар соёл бүтээлч урсгал. Тэр тэр тэнүүчилж үүнийг харуулах болно. Түүний аялал нэг дээрээ явцгаая. Нигүүлсэл авьяас чадвараар алхаж байна. Галерей гэтэл бөгөөд тэр ухамсартай. Уран зураг баримал урд биширч байна. Дөхөм урлагийн ертөнцийн аялал шинээр эхэлж. Фифи Фифи урлагаар түүний моцар. Зурагнаас баримал хүртэх тэрчзэж татгалзахгүй. Галерейн гэрэл тэр тод гэрэлтэж байна. Шинэ бүтээх нэрээр тэр баяр баясгал голдог. Аюултан зургийн зэвэглэр дүүрэн. Манекен маш нарийн дэгжин харагдаж байна. Фифи загвар хэрхэн хоорондоо сүлжэлддгийг биширдэг. Маш зураг дэгжин гүтюр энэхүү урлагт ертөнцөд хамгийн дэгжин нь ярьдаг. Түүний хэв маяг урлаг хамтдаа оргилдоо хүрдэг. Зургийн харцны өмнө бодолд автсан Фифи уран бүтээлчин Фифи уран бүтээлчин төгдөг байшин зогсож байна. Гүнзгий эргэцүүлэн бодоход өнгөнүүд ярьдаг. Чимээгүй мөч хайхун галгааг урлаг амар амгалан бол түүний хатгах зүйл. Шүн залуу үдэшлэг гэршиг. Урлагийн яриа хадын гэрэл дурсаж байна. Фифи бүтээлч ярьчийг хайрлах хайраа хуваалцаж байна. Соёл харанхуйтай холилдох үед түүний урлаг дурлах хүсэл тэмүүрүш хөлөөр үлдээдэг. Одоо Фифи бодол санаатай алхаж байна. Урлаг дөнгөрсөн өдрөө тэр урьд талх. Галерейн гэрэл гэтээ шөнийн нам гүн байдал. Түүний зүрх сэтгэл сая шүн гэр багар дүүрэн. Фифигийн энгэл долоохоор дүүрэн мөрөөдөл юм..